Мал төлөлт улсын хэмжээнд 80 орчим хувьтай явж байна. За үүнээс 16.3 сая төлбөр буюу 39.7 мянган бутаг, 276.6 мянган унаг, 625.2 мянган тугал, 8.3 сая хураг, 7.1 сая ишиг хүлээ аваад байна. Мал төлөлт өмнөх 7 оноос 1.4 саяар нэмэгдэж, төл божилт 98% байгаа юм а. За улсын хэмжээнд төлөх 22.2 сая хэлтгч малын 70.3% нь бол төллөөд байна. 4-р сарын байдлаар за гарсан төлийн 97.7% нь бол одоо 97.7% буюу 15.3 сая төл бол одоо боожж байна. За өмнөх оны мөнгөөс бол 2 сая толгойн малаар бол илүү төл боожж байгаа ийм дүн байна. Харин малын зүү бус хорглолын тухайд 4 сарын байдлаар 233 мянга төрөөд байгаа юм. Монгол улсын нийт малын 2% тэнцэх хэмжээний буюу 800 мянга мал зүү бусаар хорогдвол эдийн засагт ноцтой хохирол учрна гэж үздэг байна. Өнөөдрийн малын зүү бус хорглолын шалтгаанд малын өвчлөл зөнгөл нь нөлөөлж байна. За том малын зүү бус хорогдлол бол 4-р сард улсын хэмжээнд 233 мянган толгой төрлөө. За өмнөх оноос бол 82.7 мянган толгой буюу 55.1% бол өссөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол том малын зүү бус хорогдлын хэмжээ бол одоо бас өссөн хэмжээтэй гарч байна. Улсын хэмжээнд 2014 оны эцсээр тологдсон төлөлөх насны эм ямааны 73%, за эм хоньны 75%, ингэний 31%, үнэний 40%, гүүний 25% төллөөд байгаа. Нийт гарсан төлийн 97.7% буюу 15 сая 314.5 мянган төл 9 мэнд боожж байгаа нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад төл боожилт 14.8%-аар нэмэгджээ. Хэлтүүлэгт орвол зохих 76 мянган ингэний 79% нь буюу 61 мянган инг энэ оны 5 сарын 1-ний байдлаар хэлтүүлэгт орсон байна.